Өнөөдөр энэ төмөр замын дээврийн тухай хууль орж ирж байна. Энэ бол засгийн газраас өргөн мэдүүлж байгаа учраас төмөр замын ажилтнууд энэ чиглэлийн мэрэгжлийн хүмүүс энэ хуулийг боловсруулж чанартай хууль орж ирж байгаа гэдэгт бол итгэлтэй байна. Энэ төмөр замд гэдэг нь гэхээр нэг суур үтс гэсэн нэг ойлголт байдаг л да. Суур үтсээ эзэмшигч гэдэг. Тэгээд суур үтсээ эзэмшигч за тэгээд тээвэрлэгч гэдээ хоёр тустай байж болох байгаа. Өмчи олон төрлийн тээвэрлэгч бий болох одоо нөхцөлийг үрдүүлэх зорилгоор энэ хууль орж ирж байна. Харилцааг улам боловсронго болгох. Урд хуулинд гарсан одоо алдаа дутагдлуудыг засах. Энэ бүхнийг одоо олон талаас нь харж орж ирж байна гэж ингэж үзэж байгаа юм аа. Сүүлийн үед өргөжөөд энэ суур үтцийг эзэмшигч 3 болоод за тэ хөдөлгөөрлөлтөхийн тээвэр зууч гэдэг одоо 500 гаруй байгуулах тавлсан юм байна. Тэгэхээр ер нь төмөр зам гэхээр л Улаанбаатар төмөр замыг л бид хардаг л да. Энэ ч одоо тэгж харахаас өөр арга байхгүй. За түүнийгээ дагаад одоо зохицуулах харилцаа олон болж байгаа гэдгийг одоо хэлхийг хүсэж байгаа юм аа. Төмөр замын тээврийн үйлчлэгэнд оролцогч одоо өмчийн олон хэлбэрийн аж ахуйн нэгжүүдийн өрсөлдөөний тэгш байдлыг ангах. Тэр хувийн гэвчтийн дүншлийг одоо бэхжүүлэх. Бизнесийн сайн орчныг бүрдүүлэх шаардлага бол одоо нэтер тулгарч байгаа. За манай ашиг өргөн удам газар нутгтай газрын байлиг ихтэй. Улсын хувьд бол төмөр замын дэд үтсийг шинээр барих, сайжруулах, дэд үтс хөдөлгөөлтөхний өмчлөх эзэмших ашиглах, ачаа хүн дээвлэх, аюулгүй байдлыг хангах боломжтой харилцаар одоо зохицуулахд энэ хуулийн ач холбогдол бол асар хөндрөө гэж ингэж үзэж байгаа. А Монгол улсын хөгжилд бол төмөр замын одоо хөгжил бол үнэхээр ач холбогдолтой. Монгол улс төмөр замынхаа бодлогыг хэр зэрэг одоо зөв гэж зөв гаргаж ир тавьж зөв хэрэгжүүлэн тэр хэмжээгээр Монгол улсын хөгжилд урагшлана гэдэгт бол хүн болгон санаа нэг байна гэдэгт ял итгэлтэй байна. Ингээд 2-3 асуулт байна. Энэ төмөр замын тухай хууль болон энэ төмөр замын дээврийн тухай хуульд бол хийдэгдэл давхардал нэлээд байна гэсэн ийм шүүмжэл бол байдаг. Энэ судалгаа хийсэн одоо багийнхны ихтгэл дотор бол байсан. За энэ бол аж ахуйн нэгжийн тусгай зөвшөөрлийн тухай хууль, газрын тухай хууль, тесвэр дэлгэрэх бодисын тухай хууль гэдэг олон хуультай одоо бас хийдэгдэл давхардлууд нь бий болсон гэж ингэж үздэг. Тэгээ энэ энтэргээ одоо зохицуулах чиглэлээр энэ юу орж ирж байна гэсэн ийм нэг асуулт байж. Хоёр дахь асуудал бол төмөр зам гэдэг ингээд ирэхээр одоо энэ үн тарифын асуудал. Одоо үн тарифын одоо чухал шаардлагатай үүсэхээс одоо сэргийлэх чиглэлээр манай энэ хуульд яаж оруулж ирж байна аа? Ер нь бол иргэдийн дунд, аж ахуйн нэгжүүдийн дунд энэ үн тарифтай холбоотой бас асуудлууд нэлээд гарч ирж байна. Тийм учраас бол энэ чиглэлээр юу тусваа гэсэн хоёр дахь асуудал байна. Гурав дахь асуудал бол энэ төмөр замын тээвэр, төмөр замын асуудал бол салбар бол үнэхээр Монгол улсын одоо стратегийн ач холбогдолтой ийм салбар юм аа. Тэгэхээр энэ стратегийн ач холбогдолтой энэ салбар байж чадахын тулд энэ хуулиараа та бүгд одоо тэр юг олж авах чиглэлээр юу оруулж ирж байна. Монголын төрийн бодлого бол энэ төмөр замдаар бол байнга одоо гүр ашигтай байх байнга одоо тэрийг сайжруулах чиглэлээр одоо юу хийх гэж байгаа хэвээр байна. Энэ хуулиндээ одоо тэр зүйлийг олж авах чиглэлээр одоо та нар улам олж авсныгаа батлах чиглэлээр юу хийгдэж байна гэсэн ийм асуултуудад хариулт авъя. За халтар сайд, Лувсангийн халтар сайд асуулт нарулна 83. За Батмөр гүшүүний асуултанд хариулъя. За төмөр замын хуулийн дээр хуучин байсан давхардлууд тэгээ энийг одоо бид нар арилгахаар арилгахыг хичээсэн. Ер нь тэр суур бүтц эзэмшигч тээвэрлэгч гэдэг ойлголт өмнөх хуулийн дээр бас явж исэн. Тэгээ нөгөө яг таны хэлдгээр Улаанбаатар төмөр зам маань Монгол Улсын хамтарсан компани. Тэгээд суур бүтцээсээ тээвэрлэгчээ салгаж болдгоо хоёулаа нэг өмчлөгчтэй юм явчихсан. А одоо энэ шинээр баригдаж байгаа төмөр замуудад ашиглалтын явцад бол яа харахгүй суур бүтц эзэмшигчнийг тусдаа. А тэр суур бүтцийг эзэмшигч юу төрөөсөлж тээвэрлэгч нь бас тусдаа. Ийм зохицуултыг бид нар оруулаад өгчихсөн. Энэ хуулийн дээр мөн яг тэгж явж байгаа. Тэгэхээр энэ дээр бол болно. За хоёр дагарт нь
Ер нь төмөр замын салбар өөрөө хичнээн бусад төмөр замууд бий болсон ч гэсэн монополь байгуулалтч байгаа юм. Яг тэгэхээр тэрнтэй яг тийм хинжээгээр өрсөлдөх одоо байгуулган байхгүй учраас тэгэхээр энэ үн тарифын хувьд бол цаашдаа шударга өрсөлдөх хэрэглэгчийн төлөө газраар зайлшгүй хянуулдаг энэ систем нь бол хуулийн төсөлд орж өгсөн. Яг энэ чиглэлээр цаашаа бид нар барьж явах юм. За 3 дугаар асуудал дээр энэ стратегийн ач холбогдолтой гэж ялангуяа Говийн бүсийн төмөр замын энэ шинэ бүтээн байгуулалтын ажил бол яг энэ уул уурхайн үйлдвэрлэлийг хөгжүүлэх чиглэлийн одоо бодлогыг дэмжсэн. Хуучин бол одоо энэ төмөр замын маршрутын дагуу тарасын дагуу байж байгаа уул уурхайн ордууд ашиглаж гисэн дид үтцэн байдаггүй учраас зарцаамал байдалтай байсан. Одоо энэ төмөр зам ашиглалтанд орсноор бид нар зөвхөн таван толгой оюу толгой ч гэдэг юм уу цагаан савраг гэж харахгүйгээр тэр дагуу байж байгаа бүх уул уурхайн орд газрууд эдийн засгийн эргэлтэнд орох ийм давуу тал үүсэж байгаа маа. За мөн энийг сайн шандаас хоошоогоо хөөт баруун урт хөөт за бичигт чойволсон гэсэн энэ чиглэлийн төмөр замууд мөн адилхан яг энэ агуулганд ор явагдаж байна. За дээрэс нь зүүн бүсийн босоо чиглэлийн төмөр зам хэрэв баригдсан нөхцөл Баян төмөнд тасагтай холбогдчихо холбогдоод доошоогоо бичигт Баян Ошуу чиглэлээр одоо Орс хятадыг холбогдсон нөхцөлд бол бид нар зөвхөн өөрийнхөө бүтээгдэхүүнийг экспорт импорт гэхээсээ илүү Монгол улсаар дамжиж өнгөрдөг тээврийг хөгжүүлэх олон улсын бас нэг өрсөлддөг ийм чиглэл болж цаашдаа хөгжих юм. Өөрөөр хэлбэл яг өнөөдрийн байдлаар бол өөр байгаль Манжуурийн төмөр зам дээр бөөгнөрөл маш ихтэй. Одоо нэвтрүүлэх чадвар хязгаарлагдмал эрэлт өөрөө өндөр. За яг манай зам ороод ирсэн нөхцөлд бол энэ дээр бас харьцангуй одоо өндөр өрсөлдөгч болж цаашдаа хөгжих ийм давуу талтай. Түүгээрээ бид нар дотоодын тээврэлтийг дэмжих болцоотой. Өөрөөр хэлбэл таранзит тээврээс ахуй орлого орох, ашиг хүртэх тэрнээсээ улсын стратегийн шин чанартай тээврэлтийг болцооны одоо хэм тарифаар тээврэлэх ийм л одоо гол бодлогод явж байгаа. За баярлалаа. За одоо хэн гişүүн өгчлөөний бүрд төрч